Сайн бацхан уу, энэ өдрийн мэндийг хүргэе. Өнөөдөр сонгуулийн сурчлагын сүүлийн өдөр болж байна. Сонгуулийн шинэ хуулиар сонгуулийн сурчлагын хугацаа маш их тарчуу байлаа. Гэсэн хэдий ч энэ хугацаанд би нийтдээ 325 км-ийг алхаж, 13,500 иргэнтэй уулзаж, бичлэн уулзсан. Цанд бодлын сонслоо. За мөн 325 км алхаж, 5,000 гаруй өрхөөр орж, мөрийн хөтөлбөрөө танилцууллаа. Улс орон даяар, за мөн Улаанбаатар хотоос дэмжигч нарын тоо асар ихээр нэмэгдэж байна. Өдөрт 2-3,000 мессеж ирж байна. Дэмжиж гэнэ гэсэн мессеж ирж байна. Бид нар өнөөдөр ард иргэд төрийн эрхийг авч чадахгүй юу гэдэг өнөөдөр сонголтын өдөр болно. 2016 он өнөөдөр бид нар түүхээр амьдрах уу, ирээдүгөө сонгох уу гэдэг сонголтын өдөр юм аа. Тиймээс та бүхний сонголтой мэрэгэн байгуултгаа.